Одоо манай аав дасгалжуулагч болохоор би жоохон тийм аймар айдаггүй. Одоо ингээд энэд намайг зодоод байвал шууд аав руу хэлж болно. Тэгээд манайх айлын дөрвөн хүүхэдтэй. Би айлын том гурван дүүтэй. Тийм үү. Дандаа охидууд. Миний аав Дерек Мартин гэдэг, миний ээж Joanna Weiler гэдэг, би София гэдэг. Би 11 настай, 6 дугаар анги, Сүхбаатар аймагт амьдардаг. Чиний сэтгэл дүүрэн үү? Чи чадна тий? Зоригтой байгаарай, хүчтэй байгаарай, тууштай байгаарай. Орооч, зоонос. Ээ хүн байхгүй ш. Одоо хурд хурдан яваарай. Шав ав, шав ав, ав ав, шав шүр ав, ав ав. За мундаг шүү. 3 настай байхад Монголд нүүсэн. Миний ээж англи хэлний багш. Хоккей спорт аймар гоё хөгжилтэй спорт байхгүй юу? Тэгээд сонгосон юм. Хангаар. Наашаа София яв. Яв яв. Сайн байна. Аймар бийдсэн. Гоё шүү. Мундаг шүү. За жаахан амраад явна. Чи явна. София, go hard. Одоо Монголын хүүхдийн наадам маш гоё байлаа. А манайх тийм амжилттай байгаагүй. Одоо хоёр удаа тоглолтдоо тэр хоёронд хожигдсон. Тэгэхээр нь яах вэ те? Хаалга руу. Өглөөний хийж аа. За яв яв. Мундаг. Оо болж байна. Болж байна, болж байна. Битгий зоо. Ой, жоохон ус уу. Аа. За. Яасаа чи чадна штэ. Зүгээр хүчтэй байгаад битгий бөөр зоо. Монголд амьдрах маш гоё. Яагаад гэвэл найзуудтай тэгээд өөр хэлээр ярьж сурч болно. Шинэ юм өдөр болгон шинэ юм сурч болно. Манай баг бол жоохон тимийн хүүхэд байхгүй юу 12 бол 8 удаа ирсэн манай хэд. Тэгээд тэ манай баг бас маш хөгжилтэй. Мөрөөдлийнхөө төлөө шударгаар өрсөлдөе. Баярлалаа.